Монгол Улсын Засгийн газраас хүүхдийн мөнгө хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэллээ. Эргэн та сар бүр олгох хүүхдийн мөнгө авахын тулд юу хийх вэ? 1-р та дурын арилжааны зөвхөн нэг банк сонгоно. 2-р та хүүхдийнхээ төрсний гэрчилгээ өөрийн цахим үнэлгээгээ сонгосон банкын дээрээ ирж хүүхд төлбөрдөө данс нийлгэнэ. Сар бүрийн 20-нд таны хүүхдийн дансанд 20,000 төгрөг орох бөгөөд та сонгосон банкныхаа аль салбараас авах боломжтой. Шинжлэх ухааны засгийн газраас олгож байгаа хүүхдийн мөнгө таны хүүхдийн хөгжилд зориулагдана.